Тийм, ингэж харж байгаа тий. Гоё ярих гэж байгаа чи. Гэтэ яг автобус ирэхлөө алга болчлоо. 3 минут болоо гэж хэлсэн юм уу. Камер харахаар хүн өөрчлөгдчихдөг юм байна. Өөрийнхөөрөө байж Эхнэрийнхээ утасны камерыг хараад ингэж байгаа юм чинь. Телевизийн зурагтын камер хараад одоо яах болоо? Утас гаргаад ирэхээр шал өөр. Яриа мараа тэгээд аа ер нь хорвоо дэлхий байж штэ гэж яриа. Зогсохгүй байна. Чи ингээд өдөр болгон бичлэг хийгээд идэггүй явандаа гайгүй болж магадгүй. Одоо ингээд байж байгаа гэнэт утсаа гаргаж ирэл гэнэт утсаа. iPhone 6s-ийн memory-нд дүүрэх байлгүй. Автобус явж байгаа ихтэй. Сая бай. Чи орой мэдэхгүй. Тэгтэл идэнэ гэдэг. Чи идэхгүй шүү. Чи хоол идэхгүй шүү. Би хоол идэнэ. Чи надад салат хийж өгөөрэй. Я өөртөө дундаар хийж байгаа. Гэрт ямар хоол хүлээж байгаа вэ? Давсны ихсэн зөвлөө болчихно. Яа. Удаатаа хольж идэхгүй бол болохгүй байгаа. Төмсөн гэхдээ давсан гайгүй. Төмсний давсаагүй махны давсан аймаар их. Йой 88 чи бид хоёр ингээд сая байр үзээ. Аймаар үнэтэй юм базар байна. Нэг автобусны буудал шиг юм 800. Сарын 0 тусдаа. Тийм. Плитк нь юун дээр вэ? Микро. Микровейв дээр. Тэгээ дотроо дүүштэй. Аймаар том гал тогоотой. Нэг жижигхэн унтлахын өрөөтэй 0 тусдаа 1000. Яа, миний гар дараа чичирдэг биш сая. Унахнууд л гэж бодлоо шүү дээ. Ийм күрт их таалагдаад байдаг шүү дээ. Одоо энэ дугуй унахад гэрлэсэн гэсэн үг шүү дээ, тэ. Ийм күртэг дугуй авахаараа аваад. Тэгээ ингээд юм Би багадаа яадаг байсан. Бассейнд явна гээд ээжээр шил авахуулаад Малгай чихний хөглөө авахуулаад малгай купальник эрэгтэй хүнийхээ ч өгдөлээ. Бас купальник купальник. Ямар ч бандар шиг юм авахуулаад нэгдүгээр ангидаа. Ааха. Тэгээд өмсөөд бассейн чинь орох ямар ч болоогүй байсан юм аа. Үнэмлэх авахуулаад төлбөр мөлбөрөө төлөөл. Тэгээд унтах гэсэн нойр мэдгүй. Орой арай болоогүй байсан. Ааха. Тэгээд догдлоод болдгоо. Тэгэхээр нь байрандаа ус дүүргэж байгаад пак сэлцэн. Тэгээд маргааш нь бассейнд яваагүй. Аль чиний барьж идэв миний гар таарад нээлэг өмсөж. Энэ Примаркаас нэгээр авсан. Биш 27 ирч. За ойстро бэлдээ. За ойстро. Миний ойстро юм гоё. Өөрийн гэсэн юм гоё зурагтай. Нэмэх 18 нэмэлттэй. Энд чинь транспорт бас аймаар үнэтэй. Энэ хаашаа явж байгаа юм бол? Наа хоол идэх юм. Тэгээд зөвхөн автобусны fare ээр авч явдаг. Тэр нь болохоор сардаа 17 80. Тэгээ миний 30% хөнгөлөгдөөд бараг 14. Миний хөнгөлөлтгүй. Хөнгөлөлтгүй. Зөвхөн автобусаар явбал хямдхан. Метрогоор орох юм бол үнэтэй. 150, 170. Аа нөгөө зон зоноос хамаараа. Зон зоноос хамаараа. 24 ирж байна. Ямар ч байсан үнэтэй. Йоо, бид хоёрын автобус ирсэн. Одоо бодвол ирэхэс л үзэх байх та тий. Энийг ирэхэс л үзэл шүү дээ. Тэгэл дараа нь өөрсдөө тэгээд 24-р суугаад гэртээ харина. Хоёулаа хэдэн минут явах вэ? Энэ чинээс нэг 15 минут. За автобусанд ороод ирсэн. Камер унтраасан дээр тий. Автобусанд орж байгаа юм шиг бичлэг юм. Өөр. 500 280. Энэ бол 280. Энэ ямар дугуй юм? Энэ болохоор эрэгтэй эмэгтэй хоёр юм. Түгжээ идэх. Энд 20. Би энэ таалагдаад 40. Энэ энэс нэг авч. Эвдэлж чадахгүй юу тэгээд. Гэтэ аймаар хулгайтай юм шүү дээ. Дугуйгаа бүртгүүлдэг гэж хэлсэн шүү дээ. Аппликейшн татаад дугуйгаа бүртгүүлээрээ гэж хэлсэн. Чи юм story хийгээд байгаа юм уу? Тэгж байгаа. Story шиг зүрхчлээ. Оо 24 явцсан гэхгүй юу? Хоёулаа хэдэн минутанд дугуй үзэв? Хэдэн минутанд 3 минут. Яа, гялс гялс шүү дээ. Яг гоо яавал энэчнээс 300 дугаар дугуй авчвал ажлаас 100-нд буцаагаад өгчнө гэвэл 200 дугуй авчвал болж таа. Тэ? Cycle to work гээд юуны тулд permanent дээ. Аа. Очоо минь буцааж өгнө ажлаас. Дугуй уннаа л гэж бодож байгаа шүү дээ. Дугуй унаад хэдэн минут явах вэ? 30 Макс та 30% сайхан л байна. Одоо болохгүй бол тэгээд 40 50 байсан ч ай 50 гэхээр чанга байна. 50 минут 50 минут дугуйлах чинь юу вэ? 8 цаг ажил дээр Алхаж алхаж байгаа. 8 цаг чинь би одоо за 3 км цагийн хурдтай 8 цаг. За 24, за арай ч 24 алхдаггүй юм гэхэд өдөртөө ер нь дунджаар 15 км бол алхачлаа. 15 км алхаад тэгээ дээрээс нь дугуйдаад Тэгэхээр чи арай л чанга тий. Илүүдэл чинь бол ёстой огт орон мөргүүл хаях юм. Одоо ингээ 15 кг хассан байгаа байдал. Өө 18 2 шүү дээ. 18 аа за. Би 93 бараг 93 байсан шүү дээ. Одоо чинь би өглөөдөө 73 болчхоод байгаа шүү дээ. Тэр чинь би 20 кг бол ер нь бол онолын хувьд улс төрчдийн хэлдгээр бол хаячихаад байгаа. Энэ хүн 20 кг хассан. Би 2 кг хассан. Амьдрал ийм л. Хаана яваад байгаа юм бэ? Buckingham Palace. Яг шүү. Тэгээ би 6 номерын автобусын зочинд явж. Ой, Лондон Хилтон хотел гэж. Тэр яг хаана? Оо, энэгээр тойроод хойш ирнэ шүү дээ. Лондон Хилтон хотел тэнд байгаа. Энэ барилгын ард талд байгаа. Эртхэн асуухгүй байсан. Юу сайтай юм бэ? Тогтоомжтой байрлал сайтай юм. 6 сарын уур амьсгалын ажиллагаа. Хүмүүс жоохон юм худалдаж аваад бид тэр нэг 0 мэл орсон шиг л явж байна. Дэлгүүр орж дэлгүүрийн 0 мэл шиг л явж байна те. Гайгүй нар гарнаа золбоо гэнэ. Сар гарнаа штэ ёо. Бороо яа. Суугаа сунчна гэж байна. Одоо болохоор чам жоохон бариад байгаа юм уу? Одоо болохоор жоохон барьж байна. Аа. Эвгүй маа. Зүгээр дасна дасна. Ажлын талаар гутлаа гэж. Баруун хөлийн сонин юм хийсэн юм байна. Баруун хөлнийх нь юм бүс бүс түсрээ гараад ирсэн. Тэгээ дандаа баруун хөлнийх нь гутлыг нөө баруун зүүн дээр нь нэг газар хийдэг. Өөр өөр газар хийдэг гэсэн тий. Барууны нэг жоохон тиймэрхүү газар хийлгэсэн юм а да. Барууны нэг Наа чинь гэхдээ made in гэж бичихдээ нэг л газар бичдэг тий. Надад хүн биш. Чамархуу хүн хийсэн байна. Гэхдээ эдний гутлаг сүртэй сүртэй загвартай юм тий. За ингээд метроноос суугаад гэр лүүгээ харж гин. А энэ машин байхгүй байгаа юм чинь гялс гүйчихье. Одоо эндээс нэг 10 минут алхаад гэрт очино. Энд уучлаа. Уугаад алхаад явна да. Хөөе, хүмүүс гадаа намайг зодоод чимэглэсэн байна. Тотко ажилдаа явсан. Өнөөдөр бид хоёрын амралт зөрчсөн байгаа. Өчигдөр цуг амарсан. Өнөөдөр Тотко ажилдаа би амарна. Маргааш арай ажилдаа цуг явна. Бид хоёр сая байр үзчихээд тэгээд хоёр тийшээ салаад Тотко ажилдаа яваад би гэр лүүгээ ирж байна. Машин байрнаас харж болохгүй бол. Тэгээд нэг. Байр үзэх гээд очсон чинь хаалгаа онгойлгож өгөөгүй. Тэгээд явсны дараа мессеж бичсэн хариу бичсэн. Гэхдээ тэр газар нуусаа таалагдаад л тээ. Таалагдсан бол хүлээж байгаад ороод үзэх л байсан байх л даа. Дараагийн газар нь үзэх гээд очсон чинь бас өнөөдөр амжихгүй гээд маргааш орон цагт үзэхээр болсон. Энд тэгээд байр олох ер нь хэцүү юм уу? Үнэтэй. Тэгээд агентаар дандаа байр олдог. Тэр нь болохоор тэгээд л агентийн төлбөр мөлбөр гээд л жижиг сажиг аймар олон төлбөр, аймар олон бичиг баримт баримт шаарддаг. Тэгээд гадаад оюутан гэхээр өөр их мөнгө нэмэгддэг. Тийм юм байна. Сүүлдээ бид хоёр ярилцж байгаа заавал тийм тусдаа байр гэхгүйгээр ер нь өрөөнд орвол бас яадаг юм бэ гэж бодсон. Тэр нь болохоор ер нь л карман өрөө гэсэн үг л дээ. Айлын. Тэгэх юм бол заримдаа эзэн өөрөө байдаг эсвэл байдаггүй. Хамаагүй бага бичиг баримт шаарддаг. Хүн мөнгө ч гэсэндээ арай гайгүй. Тэгээд сургуулийнхаа хажууд ойрхон байр ер нь өрөө хайж байгаа. Одоо болохоор бид хоёр энэ сургуульд амьдардаг. Сургуулиас ч нэг 30 минут, ажлаас ч нэг 30 минут. Гэхдээ энэ газраас одоо нүүхгүй болохгүй. Гэхдээ бид хоёр дугуй аваад сургууль гэж байгаа. Тэгэхээр дугуй аваад. Тэгэхээр Лондон ч өөрөө тэгээд аймар том газар олон хүмүүс байдаг. Энэ тэр болохоор угаасаа байр. Тэгээд транспорт бүр унааны мөнгө бүр аймар үнэтэй. Тэр хоёр нэг үнэтэй. Хүнс бол ер нь хямдхан газраас сонгоод худалдаж авах юм бол хүнс бол ер нь гайгүй. Тэгэхдээ бид хоёр дугуй аваад дугуй зогсох гэж бодож байгаа. Хэрвээ дугуй аваад уначих юм бол автобусанд унааны мөнгө өрөгдөхгүй. Хамгийн багадаа л ер нь хүний сардаа 100 паундаар автобусны юу авч байгаа. Төлбөрөө төлж байгаа. Тэгэхээр чинь хоёр хүний сардаа 200 паунд. Тэгэхээр дугуй авчих юм бол гайгүйхан шиг дугуй 100-аар ч юм уу 200-аар нэг авсан байхад сарынхаа мөнгөөр л авчиж байгаа гэсэн үг. Тэгээд нэг ойрхон газар нэг 15-аас 20 минут дугуйдаад авах юм бол хамаагүй хэмнэлттэй юм байна гэж бодсон. Тэгээд гэхдээ дугуй авахаас өмнө тэгэхээр байр олох хэрэгтэй. Тэгж байж дугуй авна. Дугуйны дэлгүүр авсан. Бид хоёроос өчигдөр яг гоё автобус хүлээгээд зогсож байсан чинь автобусны буудал дээр нь дугуйны дэлгүүр яг байж байсан. Тэгээд тийш инээ ороод тэгсэн байгаа. Гэхдээ энд бас дугуй авахдаа харж байгаад энийг бол аягүй сайн цойж авна. Эсвэл дугуйны паркинг бас түрээслэнэ. Үгүй бол нэг хүн тоохооргүй жоохон царай муутай муутай дугуй мугуй авахгүй бол дугуйны хулгай аймар ихтэй. Цааш нэгдлэл аваад орчдөг гэдэг чилээ. Аваад орчдөг гинэ аваад явчихдаг. Тэгээд дугуй олдохгүй. Тэгээд амнаа цаашаагаа зарж марчтай юм шиг байлээ. Тэгэхээр бас дугуй авахдаа ч гэсэндээ анхааралтай байхгүй бол болохгүй. Ажлаас ирээл. За одоо гэр лүүгээ бараг орох гэж байна. Түн түн түн. Тэгээд ийм газар байдаг. Яа. Тэгээд бараг ирж гин энэ байрны цаана байгаа. Байрны газар мазар цугларсан тийм газар байгаа. Тэгээд өрөө үзчихээ замаараа дэлгүүр орсон. Primark ороод ажлын гутал оймс маймс худалдаж авсан. Хар гутал хар оймс хэрэгтэй. Аа, аль нь нэлээ? За, эргээд гэртээ явах гэж байна. Яг гудамж нь болохоор ийм гудамж бид хоёрын байгаа. За, одоо гэрт орно. Хаалгаа гараад хаалгаа онгойлгоод аль нь нэлээ? Оо, аягүй албатай хятад онгойлгочлаа. Гурван гурван заримдаа бараг гурван хийж үзээд онгойлгож чадахгүй, тэгээ дахиад хийж үзэж хийж. Тэгээ за ингээ хаалгаа нээж. Нэг гурван давхарт. Шууд хийгээл онгойлгол. Тэгэхээр хийгээл онгойлгол. Энэ яг ийм тогно дэлгүүр рүү орж ийшээгээ мөнгө хийгээд тэгээд ийшээ хийнгүүт мөнгө нь ороод тэгээ хийсэн мөнгөндөө тогоо зарсан.